Үйлчилгээ яг нэн тэргүүнд монголчууд өөрсдөө бүтээж үйлдвэрлэж чадах юм бол тэрнийг нь одоо олон улсын стандартад хангасан тэр бүтээгдэхүүн үйлдвэрлэх юм бол одоо тендерүүдээр төрийн байгууллагууд худалдан авалт хийхэд тэрийг нэн тэргүүнд одоо авдаг болъё гэдэг тийм жагсаалтаа өөр баталсан. Яг энэ жагсаалтын дагуу манай сайт ингээд цаад талын бүтц нь одоо хийгдсэн. Тэгэхээр одоо зайхун гутал эсвэл цүнх бээлий бүс тэлээнээс ахуулаад л одоо эсгий гутал, нэхэм сүлжмэл, модон бүтээгдэхүүн, ширээ сандал гэл ингээл яг л хүний өдөр тутмын амьдралд хэрэглэгдэж байгаа төмөр хийц гэл ингээл ийм 101 нэр төрлөөр ингээд манай сайт маань цаад талдаа загварчлагдсан ингээд явж байна. Тэгээд энэ чиглэлүүдээр ингээд танай Баянгол дүүргийн жижиг дунд аж ахуйн нэгжүүдээс эхлүүлээд том бүтээн байгуулагч хүртэл Монголдоо яг экспортод чиглэсэн бараа бүтээгдэхүүн ажил үйлчилгээ хийж байгаа бараа одоо тэр байгууллагыг манайх очиж үнэ төлбөргүйгээр дэмжиж өгөхөд бол бэлэн байна. За тэгээд анхаарлаа хандуулсанд баярлалаа. За. За, баярлалаа. За, танилцах асуух зүйл байна уу? Жамбат дарга. За. Яг ер нь бол бид нар ингээ яг ингээд танай энэ сүлжээгээр оруулах одоо аж ахуйн нэгж байгууллага бараа бүтээгдэхүүнийхээ жагсаалтыг сайхан гаргаадах юм. Тэгээд тэн дээр хэдүүлээ сайхан ярилцчихъя. Нямбааруулаад. Тий, яг ийм бүтээгдэхүүн нэр төрлийг бас тааруулаад, тийм ээ, салбар юуг нь бас тааруулаад тэгээд эцэстээ бол эхний 100 хангалттай тийм. 100 хангалттай. Эхний 100 жагсаалтыг бол хэдүүлээ гаргая. За, тэгээд чамбаа 100. Чамбаа 100. Тэгээд тэн дээр одоо очихдоо та нар очихоос гадна бас би байна. Манай баялаг бүтээгчдэд дэмжих салбар хорооныхан бай. Манай хөдөлмөрийн хэлтсийнхэн бай. Өөр тухайн одоо аж ахуйн нэгж байгууллагуудын удирдлага юмнууд нь бай. Тийм ээ. Тэгээд бас нэг хөөрхөн бас нэг хүмүүс нөгөө худалдан авалтын тэмцэн л одоо үйл ажиллагаа юм чинь бас нэг аятайхан худалдаж авч байгаа ч юм уу, сонирхож байгаа, хайж авч байгаа ч юм уу, тийм бас тохиромжтой тий. Тэгээд ингээд хэдэн минутын байдаг ер нь? Ер нь бол нөө сошиал медиа учраас ер нь нэг максимум 6 минут дотор багцалж байгаа юм. Болж байна. Тийм, тэгэхгүй болох тэр хэтэрхий нэг 20 30 минут болох тэр хүн ингээл интернетээр гар утсаараа тэрийг үзээд суух нь жоохон бага. Тийм болохоор тэр яг тас гээд энд тийм хийж гин, ийм хаягтай байна, хөөрхөн юм байна, тэр дүүргийн тэр утсан дээр тийм байгаа юм байна гэдэг нэг тийм. Тэгээ тэр нь интернетэд хүмүүс таалагдчих тэр нэг шеэрлээд явчихдаг. Тийм л юм доор. Бид нар нэг ажлын төлөвлөгөөн дээр нэг иймэрхүү юм оруулж ирсэн тий. Санаж байна уу? Ер нь нэг богинохон тий. Богинохон шиг юм хийчихвэл их зүгээр юм байна гэж харж ирсэн. Тэгвэл яг л бидний сонирхолтой бол нийцчихлээ байна л даа. Тийм. За, тэгвэл хэдүүлээ ингээ бид нар энэ 7 хоногт жагсаалт юмудаа гаргая. Бэлэн болгоё. Тэгээд Монголдоо бүтээцгээе гэдэг үндсэн ийм юм байгаа тий. Монголдоо бүтээцгээе Баянгол дүүрэгт гээд нэр өгчөж болно тий. Байж болно. Тий. Баянгол дүүрэгт. Тэгээ өөр дүүргүүд бас ивэл хэд дүүрэг гэж явна биз тий. Монголдоо бүтээцгээе Баянгол дүүрэгт. Гэ тэгээд энэ дээр бас дүүргийн лого орсч болно тий. Байж болно. Тэгээ дүүргийн логог оруулчихъя. Тэгээд Баянгол дүүрэгт гээд оруулчихъя. За, тэгээд хамтарч ажиллая. Тэгээд нэг санал бичиг үлдэх хэрэгтэй байх тийм ээ. Тэгээ танахаас боловсруулаад одоо чинь тий. Яг албаны юм дээр. Тэгээд бас хэдүүл дараа нь бас үр дүнгээ бас хүмүүстээ бас тайлгнана шүү дээ. Ийм сайн санаачилгатай юм хийчихэж байгаа учраас. А тэгээд хэдүүл эх 7 хоногоос эхлэв үү? Маргуулах маргуулах. Нэг 6 минутын бичлэг байна уу? Аа, шууд энэ интернетэд байгаа юм. Байгаа. 6 минут тийм. 5 минут. 5 минут л хангалт. 5 минут 11 секунд. За, ингээд бичлэг маань ингээд орж байна. Сайт руу маань одоо ингээд мэдээллүүд нь ингээд очиж байна. Гэхдээ энэ дээр нь одоо нэг Facebook, Twitter янз бүрийн тэр нөө сошиал сүлжээнүүдээр ингээд бид нар холбогдсон. Тэр лугаа бас давхар ингээд хийчихэж байгаа учраас тэр маань манай энэ саний 5000 хэрэглэгчийг шууд ингээд сайт руу оруулаад үзүүлэх тэр линк нь болж байгаа. Гол нь шууд очиж байгаа. Энэ удаагийн дугаартаа бид Монгол арьсын брендийг үйлдвэрлэгч SRP компанийг онцолно. Монголчууд бид Үржил 5234 хүн үзсэн байх жишээтэй. Зөвхөн сайт руу. Зөвхөн сайт руу нь ороод. Аа, тэр нөө Facebook руу нь бол бүр хэдэн 100 гаруй мянган хүн. Хүнд хүрчиж байгаа чинь. Тэр чинь ийм л шиг. За, ингээд. За. За, тамгаа дарна да. Дараа энэ дээр тавьж байгаа. За. Энэ наа там орч. Болцоо. Аа. За. За, ингээд За, оршин оруулж байгаа. Тавьсан доо. За, давхар хийчих үү? Давхар хийчих те. Ээ, давхар хийнэ. За. Энэ чи юу вэ? За. За, ингээд. Энэ. За, 2016 оныг Баянгол дүүрэг баялаг бүтээгчдийг дэмжих жил болгож зарласан. Энэ хүрээнд Аж үйлдвэрийн яамнаас санаачлан хэрэгжүүлж байгаа Монголдоо бүтээцгээе Монгол брэнд төсөлтэй хамтран ажиллахаар санал бичиг байгууллаа. Баянгол дүүрэг бол 2016 онд олон баялаг бүтээгчдийг дэмжиж тэдний үйл ажиллагааг сурталчлах ийм зорилго тавьж байгаа. Энэ хүрээндээ бид Монгол брэнд төсөлтэй хамтран ажиллах болсондоо маш их баяртай байна.